эрхийн талаар сонирхдаг, судалдаг, хүндэтгдэг хүн бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Amnesty Podcast-ийн энэ дугаарт хүний эрхийн үндэсний комиссийн хүний эрхийн хамгаалагчийн асуудал эрхэлсэн гишүүн Дандуу Өгч маань оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр саяхан Amnesty International-с хүний эрхийн дэлхийн хүний эрхийн нөхцөл байдлын талаарх тайлбар бол танилцуулсан байж байгаа. За энэ дундаас болохоор Монголын хүний эрхийн нөхцөл байдал тийм нэг дөрвөн асуудлыг хөндөж ярьсан. Тэрний юу вэ гэхээр 50 замаар хуран цуглах, чагсаал цуглаан хийх эрхчлөө. За тэгээд дур зоргоор баривчлах асуудлын хүрээнд. За тэгээд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн хүрээнд буюу одоо энэ уул уурхагаас болж хохирж байгаа малчдын эрхийн асуудал. За тэгээд мөн түншлэн энэ хотын бүсэд байгаа. Тэгээд энэ нэг дэд бүтцийн асуудлаас үүдэлтэй цэвэр усаар хангахдаг эрхийн асуудал гэсэн юм дөрвөн асуудлыг хөндөж ярьсан байж байгаа. За тэгээд ерөөхдөө Amnesty болохоор энэ нэг төрийн бас байгууллага тий олон улсын төрийн бас байгууллага ерөөхдөө өөрсдийн судалгааны хүрээнд ингэж тайлбарлаж ил болгон танилцуулдаг. За хүний эрхийн үндэсний комисс маань болохоор бас яг юм үндэсний хэмжээний хүний эрхийн асуудлыг бас жил болгон танилцуулдаг. Сая энэ 23 оных 23 дахь ихтгэл бас гарсан байсан тий. За тэгээд манай энэ подкаст бол нэг 11 дугаар гарна. Тэгээд энэ дугаарт бол комиссийн гишүүн та оролцож байна тий. Тэгэхээр ингээд төрөг төлөөж үндэсний хэмжээний гишүүн оролцож байгаа учраас бас хоёул энэ нэг комиссийн асуудал хүний эрхийн үндэсний комисс гэж ямар байгууллага байдгийг. За тэгээд энэ комиссийн гишүүн таны яг эрхэлсэн асуудлын хүрээнд ямар асуудлууд байна гэдгийг илүү гүнзгий ярилцголоо гэж бодож байна. За тэгээд та эхний хэлж энэ хүний эрхийн үндэсний комиссийн талаар бас манай сонсогч нарт танилцуулаач тий. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээ хүний эрхийн үндэсний комисс бол хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуульд заасны дагуу хүний эрхийн сургалт сурталчилгаа хийх замун засгийн газрын үйл ажиллагаанд хүний эрхийн асуудал хэрхэн байна уу гэдэг дээр хяналт тавих тийм ээ. Тэгээ бас одоо хүний эрхийн үндэсний хэмжээнд одоо явагдаж байгаа асуудлуудаа хариуцсан гишүүд бол бас байдаг. Жишээлбэл одоо хүний эрхийн хамгаалагчийн асуудал эрхэлсэн хувийн нууцын талаар хуулийг одоо бас хэрэгжүүлэх энэ хувийн мэдээллийг хамгаалах тухай эхэлсэн хариуцсан юм гишүүн байна. За мөн эрүү шүүлтээс урьдчилан сэргийлэх энэ эхэлтэс бол бас одоо хүний эрхийн үндэсний комиссийн юунд бол ажиллаж байна. За бусад гишүүд бол үндсэндээ манайх бол одоогийн байдлаар яг 7 гишүүн байгаа. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссийн дарга бол улс их хурлаас томилогддог. Мөн хүний эрхийн үндэсний комиссийн гишүүд ч одоо их хурлаас томилогдоод ингээд ажиллаж байна. За мэдээж жил болгон хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулинд зааснаар бол хүний эрхийн үндэсний комисс Монгол улсад хүний эрхийн төлөв байдлын талаар бол улс их хурлд илтгэл бэлтгэж ингээд танилцуулдаг. За улсын хурлд гэдэг чинь ер нь бол олон нийтэд иргэдэд гэсэн үг шүү дээ. Тийм олон нийтэд иргэдэд юм яа, тэр бол нээлттэй гэсэн үг тийм ээ. Тэгээд ерөнхийдөө энэ ихтгэлийг хилцээд бол улсын хурлаас цааш хэрэгжүүлэх арга хэмжээний талаар бол тогтоол гардаг. Тэгэхээр энэ тогтоолыг бол мэдээлэл засгийн газар хэрэгжүүлнэ. Тэгээд хэрэгжүүлэх үйл явцт нь бол бас хүний эрхийн үндэсний комиссийн талаад ингэж ажилладаг чиг үүрэгтэй. За энэ хүний эрхийн хилтгэлийг ерөнхийдөө яаж бэлддэг үү те? Ер нь яг үндэсний хэмжээнд ямар ямар асуудлууд болж байгааг одоо яг тухайн жилд одоо яаж тодорхойлдог вэ? Одоо сая ингээд би 23 оны үндэсний хилтгэлийг харлаа л да. Ерөнхийдөө нөгөө байгаль орчны хүний эрх хамгаалагчийн асуудлууд илүү төлхөө ингэж гарсан байна те. Тэгэхээр ер нь яаж ингэж одоо яг хилтгэлийнхаа тухайн жилийн сэдвийг сонгодог вэ? Ер нь хүний эрхийн үндэсний комисс хүний эрхийн Монгол улсад хүний эрхийн төлөв байдал ямар байна уу гэдэг хамгийн чухал анхаарал хандуулсан асуудлуудыг бол тэр жилийнхээ хилтгэлд бол оруулдаг. За энэ жил бол жишээлбэл одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн асуудлаар, за 2 дугаарт нь сурч боловсрох эрхийн асуудлаар, 3-т нь хүүхдийн эрхийн асуудлаар, за 4-т нь бол гендерийн эрх тэгш байдал, гэр бүлийн хүрээнд гэсэн сэдвэр, 5-т нь бол хүний эрхийн хамгаалагч, тэр дундаа иргэний нийгмийн байгууллага болон байгаль орчны байгаль хамгаалагчдын эрхийн асуудлаар, за 6-т нь бол үндсэндээ 20-р ангид ялагч шийтгэл эдлж байгаад гарчирсан хүмүүсийн нүгийн нөхцөл байдлын талаар, 7-т нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд улс төрийн оролцоонд ямархуу нөхцөл байдалтай оролцож ийнвэ гэсэн ийм үндсэн хэдэн сэдвэр бол илтгэл бэлтгэж оруулсан байгаа. За илтгэл бэлтгэлтэй бол бид тусгайлсан судалгаа 1-дүгээрт хийдэг. 2-дүгээрт бол яг хүний эрхийн үндэсний комиссид гаргасан гомдол тийм ээ, тэрэн дээр хэрхэн шийдвэрлсэн тэнд гарч байгаа асуудлуудыг одоо үнэлж судалж үзээд ингээд яг өнөөгийн нөхцөл байдалд бол зайлшгүй анхаарал зохих хэрэгтэй ийм асуудлууд байна гэж ингэж
нэгтгээд ингэж гаргаж байгаа. За мөн босоо судалгааны байгууллагууд ч гэлээ гэсэн асуудлуудыг судалдаг хэдий ч яг тухайн асуудлаар ямар ямар гондлууд гарч байгаа, ямар ямар асуудлуудаар илүүдлэхүү хүмүүс анхаарч байна вэ? Ямар асуудал илүүдлэхүү одоо зөрчигдөж байна вэ гэдэг асуудлыг бол илүүдлэхүү гаргаж ирдэг учраас энэ бол нэлийн олон талын их сурвалжуудыг авсан, мөн одоо олон талын баримт мэдээлэлд тулгуурласан, тэгээ хүнийхэн үндэсний комиссийн ихтгэл энэ судалгааг бол бас олон нийт бол нэлээ өөрсдийнхөө үйл ажиллагааны гол их сурвалж болгож бас ашигладаг учраас илүү одоо үр дүнтэй байх, цаашид ашиглах энэ юунд нь хэрэгтэй байх агуулгаар ингэж бэлтгэж ингэж гаргадаг. Энэ дээр бол хүнийхэн үндэсний комисс нэлээ олон бүрэлт хүнтэйгээр ингэж ажилладаг учраас бас ихтгэл бол яг аваа судлаад уншаад хэрэглэхэд бол бас илүү бодит мэдээллүүдийг ингэж агуулсан байдаг аа гэж хэлж байна. За ерөнхийдөө хүнийхэн үндэсний комисс бол үндэсний хэмжээний байгууллага шүү дээ. Хүнийхийг хамгаалж байгаа. Тэгэнгუთ энэ тас ойс ярандаа ч гэсэн хэлээ н олон судалгаанууд гардаг. Тэгэхээр ер нь энэ ялгаа гэх юм уу эсвэл одоо яг энэ олон энэ хүнийхэн чиглэлээр үйл ажиллагаа хийж байгаа иргэний нийгмийн байгууллага, төрийн бус байгууллагууд за манай засгийн газар хүртэл одоо хүнийхийг хамгаалах юм юу байгаа шүү дээ. Тэгэнгუთ энэ нь одоо яг юугаараа ялгаатай эсвэл одоо ийм олон байгууллагууд байх хэрэгцээ байна уу? Одоо ингээ хүнийхэн үндэсний комисс ч юм бол ингээд орон нутгийн болгонд юутай тэ салбартай за тэгээд дээрэс нь ажлын албаг гээд маш олон том бүтц ажиллаж байхад хажуугаар нь энэ одоо ингээд залуучууд ч юм уу хүмүүс одоо энэ нэгний нийгмийн төрөмс байгууллагууд ингэж ажиллах хүнийхэн талаар ингэж юм дуурах юм шаардлага нь яг юу юм бэ? Эсвэл одоо комисс үнэхээр хурч чадахгүй учраас тэр байгууллагууд байгаад байна уу? Ер нь цааш шалтгаан нь юу вэ? Яг хоо ер нь бол хүний эрх гэдэг бол маш түгээмэл зүйл. Тийм учраас хүний эрх бол дан ганцхан хүний эрхийн үндэсний комиссийн асуудлыг яриад байх биш. Хүний эрхийг хамгаалах тогтолцоо гэдгийг бид нар аягүй сан бүрэн агуулгаар нь ойлгох хэрэгтэй. За хүний эрхийг хамгаалах тогтолцоог бол хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн 5-р зүйл бол их тодорхой зааж өгсөн байгаа. За үүний хүний эрхийг хамгаалах тогтолцооны хамгийн гол бүрэлдэхүүн хүн хэсэг бол Монгол Улсын Ерөнхийлөгч, Улсын Их Хурал, Засгийн Газар, Хүний эрхийн Үндэсний Комисс, Иргэдийн Хурал, Иргэний Нийгмийн Байгууллага, Шүүх Прокурор, Цагдаа гэд ингээд ийм олон субъектүүдийн хүний эрхийг хамгаалах тогтолцоог бүрдүүлнэ гэж ингэж заасан. Тийм учраас хүний эрх өөрөө ийм өргөн агуулгатай түгээмэл учраас энийг бол хинч одоо хүний эрхийг хамгаалах талын үйл ажиллагааг бол хийх ёстой, хийж болно гэсэн ийм өргөн агуулга гардаг учраас энэ хүний эрхийг хамгаалах тогтолцоо бол бүрэн бүрэлдэхүүнээр ажилдаг тий хүний эрхийг эхэлж одоо гол ажлынхаа суурийг болгодог, түн дээрээ тулгуурлаа салбар салбарынхаа хуулийг хэрэгжүүлдэг. Энэ явдал бол Монгол улсад одоо хүний эрхийн соёлыг төлөвшүүлэх тий улс орны хөгжилд бол басан тий хувь нэмэр оруулах ийм чухал зүйл ээ. Тийм учраас хүний эрхийн үндэсний комисс бол аль болохоор одоо тухайн цаг үед тийм ээ зөрчигдөж байгаа хүний эрхийн талаар илүү тодорхой гаргах зорилгоор ийм одоо сэтвчилсэн ийм судалгаанууд хийгээ, түн дээрээ тулгуурлаад ирсэн гомдлууд асуудал дэвшүүлж одоо ярьж байгаа энэ бүх асуудлуудаар илүү төлхөө анхаардгаараа илүү одоо шинэлэг хүнийхээ байдлыг нь илүү гаргасан ийм бодтой. Ер нь зөвхөн дуршлагаас харахад бол иргэний нийгмийн байгууллага, бусад иргэд, за төрийн байгууллагууд, хүний эрхийн үндэсний комиссийн энэ ихтгэл юуг бол ихэнх их сургалзаа болгож бас ингэж ашигладаг. Тийм учраас энд бид бүхэн бол одоо энэ ихтгэлийг бол нэгэнт шуйлан цаагаад ингэж юу яасан учраас тэр ихтгэлд ингэж дурддагч байгаа судалгаануудыг бол айлхаар бодтой, баримтн тулгуурласан ийм чухал сэдвүүдийг хөндөдгөө гэж ингэж үзэж байна. За би нөгөө бас үзэгчтэй нөгөө комиссийн талаар ингээд хоёлоо яриад байгаа шүү дээ, тийм комисс ийм байгуулах шүү гэдэг. Тэгэхээр энэтэй холбоотой нэг комисстай холбоотой нэг сүүлийн асуулт асууя, тийм. Ер нь яг энэ хүний эрхийн үндэсний комисс яг төр мөн үү гэж асуулт байна. Тэгээд яг төрийн бусад байгууллагуудаас зарчим ч юм уу, тийм юугаараа яг онцлог юм бэ гэдгийг та нэг тайлбарлаа. Тийм. Хүний эрхийн үндэсний комисс бол мэдээж төрийн байгууллага. За гэхдээ хараат бусаар үйл ажиллагаа явуулахар ингэж зохицуулагдсан. Тийм учраас улсын хурлаас томилогддог гишүүдэн томилогддог, дарга нь томилогддог хэдий ч хүний эрхийн байдал Монгол улсад ямар байна уу? За хүний эрхийн төрчлөс уншин сэргийлгийн тулд одоо хүний эрхийн чиглэлийн сургалтууд, нөлөөллийн ажлууд, за мөн одоо хууль тогтоомжид орох
өөрчлөлтүүд энэ бүхэн дээр бол одоо хүний эрхийн үндэсний комисс бол үйл ажиллагаа хийгээд явдаг. За ингэхдээ хараат бусаар үйл ажиллагаа явуулдаг гэдгийг бас байнга санах ёстой. За гэхдээ Монгол Улсын хүний эрхийн байдлыг сайжруулахад бол зөвхөн ганц хүний эрхийн үндэсний комисс хүний эрх яриад бол сайжрахгүй нь ойлгомжтой. Төрөөний миний хэлсэн хүний эрхийг хамгаалах тогтолцоо бүрэн бүрдэлтгүүнээрээ ажилдаг тий. А хүний эрхийн соёлыг одоо төлөвшүүлэх бий болгох гэж эрмэлдсэн иргэд бас одоо хамтарч ажилдаг тий иргэний нийгмийн байгууллагуудтайгаа хамтарч ажилдаг иргэдийнхээ дэмжлэгийг авсан ийм тохиолдолд л одоо айгүй бүрэн одоо утгаараа ажиллаж байна гэж ингэж ойлгох боломжтой гэж ингэж бодож байна. За тэгэхээр одоо нэг таны яг эрхэлсэн асуудлын хүрээнд тий хүний эрх хамгаалагч гэдэг энэ бас манай институт их холбоотой л дээ холбогдлолтой сэдв. Яг тэгэхээр институт чинь бас анх нөгөө нэг Питер Пенис ингээ английн хувьч им протоколын хоёр ойд иргэчлэний төлөө хундаг өргөснөөс болж ингэж шоронд хоригдсныг эсэргүүцж ингэж гарч ирсэн хөдөлгөөн. Тэгэхээр ерөөхдөө бол энэ хүний эрхийн хамгаалагчийг асуудал, хүний эрхийн хамгаалагчийг одоо хамгаалаач гэсэн юм компанид ажилтай. Эрхийн хадлыг бицгээ гэдэг компанид ажилтай бол жил болгон хийдэг. За тэгээд МСТ-гээс ч гэсэн одоо нэг Монголд хүний эрхийн хамгаалагчийн тухай хууль батлахад бас их дэмжлэг үзүүлж итгэвчтэй бас оролцож ирсэн тийм. За тэгэхээр яг одоо ингэж бас үзэж байгаа хүмүүс ч гэсэн харж байгаа юм. Ер нь ямар хүн хүний эрхийн хамгаалагч болдгийг тийм. Ер нь хэн хүний эрхийн хамгаалагч гэж одоо төрийн байгууллагаас ч юм уу тийм. Нэг газраас сертификат ч юм уу одоо яг их надад олгодөг юм уу. Яг ямар хүн хүний эрхийн хамгаалагч болдгийг юм бэ? Тийм тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын 1998 оны хүний эрхийн хамгаалагчийн тунхаглал гэдэг ийм тунхаглал батлсан. Тэгээ энэ дээр бол хүний эрхийн хамгаалагч гэдэг бол хүний эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа хэн боловч одоо байж болохоор ийм өргөн агуулгатай цогцолсон. Тийм учраас хүний эрхийн хамгаалагч гэдэгт бол одоо жишээл хүний эрхийн үндэсний комиссаас юм уу эсвэл аль нэгэн засгийн газрын байгууллагаас юм уу их хурлаас ч юм уу эсвэл одоо иргэний нийгмийн байгууллагаас ч юм уу ингэж ямар нэгэн сертификат ямар нэгэн тийм юу бол өгөхгүй тий тэр хүн өөрийнхөө үйл ажиллагаагаар тухайн одоо хүний эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулна гэдэг маань одоо хүний эрхийн Монгол улсын одоо жишээлбэл нэгдэж орсон Гэрээ конвенцуудыг хэрэгжүүлэх талаар, хууль тогтоомжийг хэрэгжүүлэх талаар бодлогот одоо өөрийнхөө саналыг оруулах эсвэл одоо ямар нэгэн одоо хүний эрхийн шин зарчмууд, шин асуудлаар одоо нөлөөлөл хийх гих мэтийн ийм хууль тогтоомжийг сурталчлах тий, ийм ажлуудыг хийж байгаа хүн бол өөрөө хүний эрхийн хамгаалагч. Бас дээр нь одоо хүний эрхийн талаар зөрчилтэй байгаа асуудлаар одоо тайван замаар шүүмжлэл өрнүүлж байгаа иргэд бол одоо хүний эрхийн хамгаалагч байж болохоор ингэж хөлчилсэн байгаа. За ямар ч байсан хууль одоо юу онлын хувьд бол яг ингэж боож болж штэ тий. Тэнгуут яг одоо Монгол улсад яг одоо энэ би хүний эрхийн хамгаалагчаа гэдгийг яг яаж тодорхойлох вэ? Одоо жишээ нь олон нийтэд ч юм уу яг одоо би өөрийгөө яаж тэгж батлах вэ тий? Хин нэгэн тодорхойлох одоо нэг гол нь ингэж асуудаг байгаа цааш шалтгаан нь хүний эрхийн хамгаалагчийн тухай эрх зүйн байдлын хуульд би яаж хамаатуулах вэ тэр хууль яаж надад үйлчлэх вэ тэр хамгаалт яаж үйлчлэх вэ гэдгийг одоо яаж тодорхойлох вэ практик ч юм уу тийм зүйл байна. Тийм тэгэхээр яг хүний эрхийн хамгаалагч эрх зүйн байдлын тухай хууль бол 2021 онд батлагдсан одоо хэрэгжээд явж байна. За хүний эрхийн үндэсний комиссын дэргэд бол хүний эрхийн хамгаалагчийн эрх зөрчигдсэн хэсэг талаар дүгнэлт гаргах чиг үүрэг бүхий хороо ажиллаж байгаа. Тийм учраас энд бол хүний эрхийн хамгаалагч би одоо өөрийгөө хүний эрхийн хамгаалагч мөн үү шүү гэдээ ингээд бодгын тулд яах юм бэ гэдгээс ганцаараа буюу эсвэл эвлэлдэн нэгдээ төрийн бас байгууллага байгуулад эсвэл эвсэл холбоонд нэгдээд эсвэл бүлгээрээ ажиллаад ингээд хүний эрхийн чиглэлээр санаачлаг гаргаад ажиллаж байгаа хүн болгон хүний эрхийн хамгаалагч байна гэж ингэж ойлгож байна. Тийм учраас маш энгийнээр ингэ хэлэх юм бол одоо оюутнууд бүгдээрээ нэгдээд эсвэл ганцаараа тий өөрөө одоо оюутны зөвлөлийн дүрм журамд өөрчлөлт оруулъя гэд ч юм уу тий оюутнууд эсвэл одоо бидний талаарх одоо холбоотой бодлого шийдвэрүүд ийм байна. Энэ асуудлыг өөрчлөмөр байна. Эсвэл одоо нийгмийн сан сайхны төлөө ийм үйл ажиллагаа хиймээр байна гэдээ ямар нэгэн санаачлал гаргаад үйл ажиллагаа өрнүүлээд явж байгаа энэ оюутан бол хүний эрхийн хамгаалагч болно. Тийм учраас энийг маш тийм хүндрүүлж ойлголгүйгээр те өөрөө улс орныхон төлөө нийгмийн сан сайхны төлөө үйл ажиллагаа явуулж байгаа тэрэнд одоо дуу хоолойгоо өргөж байгаа хин нэгэнтэй хамтраад юм уу эсвэл төрийн бас байгууллага байгуулаад юм уу эсвэл ганцаараа үйл ажиллагаа явуулж байгаа хэн бүхэн хүний эрхийн хамгаалагч байж болно.
За түүнээс гадна бас мэрэгжлийн хүний эрхийн хамгаалагч гэж бас хуулинд бас байгаа. Тийм учраас мэрэгжлийн хүний эрхийн хамгаалагч гэдэг бол одоо өөрийнхөө мэрэгжлийн чиглэлээр ажиллаж байгаа үйл ажиллагаагаа явуулж байгаа. А гэхдээ энэ мэрэгжлийн үйл ажиллагаа явуулахад бас хүндрэл бэрхшээл байгаа асуудлыг одоо гаргаж ирээд тийм ээ ийм шударга бус явдал байна. Ингэж хууль хэрэгжихгүй байна. Ингэж одоо бодлогот ийм зүйлийг ингэж оруулмаар байна. Гэх мэт ийм санал санаачлалууд гаргаж байгаа. Хэн боловчтой хүний эрхийн хамгаалагч аа гэж нэлийн өргөн агуулгаар ойлгож болно. За тэгэхээр одоо сонсож байгаа хүмүүс маань те ямар нэг юм тодорхойлт юу шаардахгүйгээр та яг л одоо ганцаараа ч юм уу эсвэл бусдаа нийлээд хүний эрхийн асуудлаар дуурж байгаа нийгмийн сайн сайхны төлөө дуурж байгаа бол та бол хүний эрхийн хамгаалагч. Тэгээ Монголд одоо хүний эрхийн хамгаалагч ирцэн байдгийн тухай хэлээр хамгаалагдах этгээд биш үү гэдгийг те яг энэ хүний эрхийн асуудал хүний эрх хамгаалагч асуудал ирсэн комиссийн гишүүний амнаас бас сонслоо. Тэгэхээр ямар нэг өөртөө ихтгэлтэйгээр хүний эрх хамгаалагчаа гэж өөрөө үзэж болохоор байна шүү дээ те. За хоёлаа хүний эрх хамгаалагчийн ерөөхдөө асуудал тодорхойлолт гэж хэмбэ гэдгийг бол сая ярьлаа. Бас манай сонсогчд маань үзэгчд маань ер нь баг зэрэг ойлгосон байх гэж бодож байна. Одоо ер нь Монгол улсад яг энэ хүний эрх хамгаалагчийн нөхцөл байдал нь хэр байна? Ямар асуудлууд яг энэ хүний эрх хамгаалагчид тулгарч байна вэ те? Хүний эрх үндэсний комисс тань дээр одоо ямар санал гомдлууд ирж байна? Яг хүний эрхийн хамгаалагчийн бүрэлдэхүүнд бол ингээд түрүүний бидний хэлсэн жирийн иргэд ингээд хүний эрхийг хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаагаас гадна одоо үгээр хэлж үзлөдлөө илэрхийлдэг нийтийн мэд хэрхийг одоо хангаж байдаг сэтгүүлчд бол хүний эрхийн хамгаалагчдын бүрэлдэхүүнд ордог. За мөн бусдын эрх хэрэг зөрчигдсэн эрхийг одоо хамгаалаад үйл ажиллагаа явуулж байгаа өмгүүлэгч нарар ордог. За мөн үйлдвэрчний эвлэлийн байгууллагын төлөөлөлүүд ордог тийм ээ. Ингээд энэ өргөн агуулгаар ингээд үйл ажиллагаа явуулж байгаа энэ хүмүүсийн тухайд бол эрхэн зөрчигдсөн гэсэн асуудлаар бол хүний эрхийн үндэсний комисс гомдол гаргах нь түгээмэл байх л та. Тэнд жишээлбэл сэтгүүлчд миний эрх зөрчигдлөө гэдэг ингээд гомдол гаргаж байна. За үйлдвэрчний эвлэлийн байгууллагын төлөөлөлүүд бол бид нэр хараат бусаар үйл ажиллагаа явуулахад хөндлөнгөөс одоо нөлөөлж байна. А манай төрийн одоо энэ байгууллагын удирдах ажилтнуудаас бид нарт одоо бас дарамт шахалт ингээд ирж байна. Энэ асуудлаар бид нар гомдолтой байна гэсэн гомдлууд ирж байна. За мөн байгаль орчны асуудлаар уул уурхайн асуудлаар ажиллаж байгаа хүмүүс тийм ээ малчт маань одоо бас бидний эрх зөрчигдөж байна. Газар нутгийнхаа бүрэн бүтэн байдал тэрнийхээ одоо эрүүл аюулгүй орчинд бид амьдрах хэвээр энэ эрх маань зөрчигдөж байна. Тийм учраас бид нар бол хүний эрхийн хамгаалагчид мөн үү биш үү тийм энэ асуудлаар дүгнэлт гаргаж өгөөчэй гэсэн ийм гомдлууд бол гарч байна. За тэгэхээр ерөнхийдөө бол одоо ингээд саяны санал гомдлуудыг ингээд иргэдийн зүгээс те хүний эрх хамгаалагчдын зүгээс бол гарсан байна. Тэгэхээр энэ чиглэлээр ер нь комисс маань хүний эрх үндэсний комисс маань ямар ахуй ажил хийв. За тэгээд энэ саяны энэ одоо түрэн хоёлын ярьсан нөгөө хүний эрхийн үндэсний төлөв байдал ихтгэл байгаа шүү дээ. Тэр ихтгэлд ер нь энэ асуудлууд орв уу? Олон нийтийн тийм хүртэл бол чадав. Аха. Тийм тэгэхээр зэрэг ихтгэлт бол үндсэндээ яг хүний эрхийн үндэсний комиссын жишээлбэл хүний эрх хамгаалагчийн талаар ямар ямар гомдлууд ирсэн, тэрийг хэрхэн шийдсэн гэсэн энэ кейс баримтуудыг бол бид нэр тухайлан одоо ихтгэлтэй оруулдаг. Энэ бол энэ жилийн энэ одоо шинэлэг ийм асуудлууд ийм байна шүү гэдгийг ингэж гарч ирж байгаагаараа онцлог байхгүй юу? Жишээлбэл одоо манай малчтын эрх зөрчигдсэн асуудлаар бол гомдлууд ирдэг. Бид нар ялгуулан гадуурхагдаж байна гэсэн энэ асуудлуудаар нь бол бас одоо бид нар ингээд дүгнэлт гаргаад сэтгүүлчийн асуудлаар, үйлдвэрчний эвлэлийн байгууллагын асуудлаар, өнгөлөгчийн асуудлаар гих мэтийн энэ асуудлуудаар бол одоо гарсан иргэний нийгмийн байгууллагын төлөөлөлд хүний эрхийн хамгаалагчдаас бол олмор ирсэн энэ өргөдөл гомдлуудаар бол нөгөө хүний эрхийн хамгаалагч эрх зүйн байдлын тухай хуулиар заасан хүний эрхийн хамгаалагчийн эрх зөрчигдсэн хэсэгтээ дүгнэлт гаргах чиг үүрэг бүхий орон тооны бас хүний эрхийн хамгаалагчийн хороо бол ажиллаж байгаа. За ингэж ажиллахтаа бол яадаг вэ гэдгээр зэрэг тэр гомдлтой танилцаад гомдлыг одоо шийдвэрлэхийн тулд холбогдох талуудтай уулзах, холбогдох баримтуудыг одоо авч анализ хийж үзэх, мөн одоо эрх зүйн дүгнэлт хийх. Тэгээ энэ дээрээ үндэслээд хүний эрхийн хамгаалагчийн эрх зөрчигдсөн үгүй юу гэдэг дээр нь ингээд дүгнэлт гаргаад энэ дүгнэлтийг бол тухайн гомдол гаргасан этгээдэд бол өөрт нь өгдөг. Тэгээд тэр хүн тэр өөрийнхөө гаргасан гомдлын хүрээнд гарсан дүгнэлтийг одоо хаана ашиглах юм тийм ээ? Магадгүй шүүхтэр хэрвээ асуудал байгаа бол тэн дээрээ хэрэгжилж болно. Тэр хүн өөрөө юунд одоо ашиглахыг зорж ийнү тэргээрээ одоо ашиглаад явах юм боломжтой. Тийм учраас жил бүр бол бид нэр ихтгэлд энэ шинэлэг ямар гомдол гарав, тэн дээр хэрхэн яаж шийдсэн гэдэг энэ асуудлууд бол бүр нэрээ орж байгаагаараа бусад судалгаануудаас өөр тий бусад урд жилийн ихтгэлүүдээсээ өөр ийм өвөрмөц байдгаа гэдгийг бас
анхаарах хэрэгтэй гэж ингэж бодож байна. За хоёлаа сайн нөгөө ихтгэл рүү орсных. А ер нь одоо юм судалгаан дээр те яг энэ нөхцөл байдлын судалгаа тайлан дээр ер нь ямар асуудлууд байна вэ гэдгийг одоо жоохон арай те тэр тал руу жоохон ярилцъя. А сая нөгөө нэг эмстигийн дэлхийн хүний эрхийн нөхцөл байдлын тайланд бол Монгол дээр төрөн би дурц нөгөө дөрөв асуудал байгаа гэд. Тэр дээр яг сая нөгөө комиссийн бас ихтгэл дээр ч гэсэн бас тавцж ийн л да те ер нь бол одоо нөгөө нэг уул ухаагаас болж хохирсан малчдын эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй. Байгаль хамгааллын асуудал бол манай эмстигийн тайланд ч гэсэн бас дурдсан байж байгаа. А энэ дээр бас нөгөө цохоод хэлэхэд нөгөө эмстигийн тайлан бол одоо гişүү дэмжигчдийн санал хүсэлт. За тэгээд өөрсдийн бидрийн өөрсдийн эмстигийн гаргасан судалгаа тайлан. За тэгээд мөн түншлэн одоо нөгөө олон улсын бүсийн төвүүдээс ирсэн судлаач нарын гаргасан юм тайланг бол ингэж нэгтгэж гаргадаг. Тэгээ ерөнхийдөө ингээл олон судалгаанууд ингээд та түрүү хэлсэн нэг юм өргөн үрээний асуудал ингээд тогтолцооны асуудал гэдэг гэж байгаа шүү дээ. Хүний эрхийн асуудал. Тэгэхээр одоо ингээл гаргаж тавьсан асуудлууд ингээд зарим талаараа тогтсож байна. Айгүй хараат басаарууг нь олон судалгаанууд гарч байгаа. А тэгтээ энэ нэг хүний эрхийн асуудлууд тогтсож байгаа учраас ялчгүй л Монголд одоо яг өнгөрсөн жилийн тухайд тэ онцлог сэдвүүн бол энэ байсан байна. А тэгээ дэмстэйгээс бас нэг онцлж байгаа юм нь болохоор энэ 50 замаар жагсаал цуглаа хийх хэрэгчлээ тий. Одоо тэр 50 замаар жагсаал хийж байгаа юм ба ч гэсэн нэг нийтийн сайн сайхны төлөө тий. Олон нийтийн төлөө ингэж л дуу хоолой өргөсөн. А тэрнээс болоод ингээ хохирсан бас юм жишээ кейс бол гарсан байж байгаа л да. За тэгэхээр одоо яг энэ жилийн хувьд та одоо яг та өөрөө нэг эрхэлсэн ажлынхаа хүрээнд яг ихтгэл хүний эрхийн нөхцөл байдлын Монголын хүний эрхийн тий нөхцөл байдлын ихтгэлд яг ямар асуудлуудыг хөндөв, ямар арга замыг төвшүүлвэ гэдэг дээр. За, энэ жилийн ихтгэлд бол хүний эрхийн хамгаалагчийн одоо гол бүрэлдэхүүнд ордог иргэний нийгмийн байгууллагын төлөөллөлүүд, за мөн байгаль хамгаалагч бол хүний эрхийн хамгаалагч юм а гэсэн энэ агуулгаар судалгаа хийгээд тэгээд иргэний нийгмийн байгууллагын өнөөгийн нөхцөл байдал ямар байна вэ гэсэн дээр бас нэлээд анхаарал хандуулсан. За, иргэний нийгмийн байгууллагад бол олон хүмүүс одоо сайн дураараа тэгээд бас хөгжлийн төлөө нийгмийн нийтийн эрх ашигын төлөө үйл ажиллагаа явуулдаг юм олон хүмүүс ажилладаг. За гэтэл энэ хүмүүст бол ямар хүндрэл бэрхшээлүүд очирдаг вэ гэдгээр зэрэг олон улсын байгууллагын дэмжлэгтэйгээр л одоо төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлж байна. За гэхдээ энэ төслийг хэрэгжүүлэхдээ зардал нь бол зөвхөн л одоо үйл ажиллагаанд зарцуулах ийм чиглэлтэйгээр л ингэж явж байгаа. За төрөөс бол яг зарим тохиолдолд зарим одоо төрийн гүйцэтгэл зохих чиглэлийг зарим тохиолдолд зарим төрлийн бас байгууллагууд бол хэрэгжүүлээд ингээд явж гин нийтлэг бол бас биш байна. За мөн иргэний нийгмийн байгууллагуудтай төр хэрхэн хамтран ажиллах вэ? Хэрхэн яаж ажиллах вэ? Харьцах вэ гэсэн ийм бодлогын баримтчгийг бол бас одоогор хараахан байхгүй байна. За мөн хууль тогтоомж нь бол бас төдийлөн тийм ойлгомжтой бас биш байна. Тийм учраас иргэний нийгмийн байгууллагын тухайд бол энэ холбоо сангийн тухай хууль гэдэг төрийн бас байгуулгын хуулийг сайжруулах зорилгоор одоо хилцэгдээд ингээд явж байна. За гэхдээ холбоо сангийн тухай хууль нь бол иргэний нийгмийн байгууллагуудын өөрсдийн төлөвлөлийн ярьж байгаагаар энэ бол нэлээд өргөн агуулгатай одоогийн энэ мөрдөж байгаа төрийн бас байгуулгын хуулийг дордуулахгүйгээр сайжруулах шаардлагатай байна гэсэн энэ санал хүсэлт бол судалгааны явцад гарсан байгаа. Тийм учраас иргэний хуульд заасан ашгийн бас байгууллага гэдэг тодорхойлолтод байгаа тодорхой заалтуудыг өргөжүүлэн сайжруулах тийм ээ олон улсын стандартад нийцүүлэх энэ асуудал бол бас чухал юм аа. Тийм учраас нэгдүгээрт бол бид энэ хийсэн судалгааныхаа үр дүнд иргэний нийгмийн байгууллагын асуудлыг бодлогоор зохицуулах шаардлагатай байна. Тийм ээ иргэний нийгмийн байгууллага төртөө хэрхэн харьцах юм бэ гэсэн энэ бодлого. За хоёрдугаарт нь төрийн бас байгууллагын хуулийг одоо байгаа энэ хуулиас нь одоо ямар нэгэн байдлаар илт сайжруулад тийм ээ тэгээд хуулийг батлах шаардлагатай байна гэсэн ийм санал бол гарсан байна. За хоёрдугаарт бол үндсэндээ хүний эрхийн хамгаалагчийн энэ аюулгүй байдал бас төвхтэй байна тийм ээ хүний эрхийн хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хууль батлагдаад гэрч хэрэгчийг хамгаалах тухай хуулинд бол нэмэлт өөрчлөлт ороод ингээд явсан. Тийм учраас цагдаагийн ерөнхий газрын гэрч хэрэгчийн хилтс бол ажиллаж байгаа. За мөн одоо цагдаагийн ерөнхий газрын одоо үйл ажиллагааны код журам гэдэгт бол бид бас нэмэлт өөрчлөлт оруулсан байгаа. Хүний эрхийн хамгаалагчийн эрх зөрчигдсөн тохиолдолд ямар эрсдлийн үнэлгээ хийх юм те тэр эрсдлийн үнэлгээг бол тэр журамд бол ингээд хавсаргаад оруулсан байгаа. Тийм учраас эрсдлийг нь үнэлээд аюулын зэргийнхэн аргачлалаар аюултай байдал нь хэрвээ бий болох юм бол шууд цагдаагийн ерөнхий газрын гэрч хэрэгчийг хамгаалах хилтс хамгаалахаар
байгаа юм. За гэтэл олон гэрч, олон хохирогчд бол биднэрт аюултай байна гэсэн ийм асуудлууд ярддаг. Гэхээр энд бол цаашдаа гэрч хохирогчийг хамгаалах ийм бие даасан механизм байвал одоо илүү үр дүнтэй байна гэсэн энэ бодлогын саналыг бол оруулсан. Гэхдээ энэ бол мэдээж өнөө маргааштай хэрэгжээд ингээд явчих боломж нь байхгүй. Гэхдээ л энийг судалж хүний эрх хамгаалагчийн аюулгүй байдлыг хангах асуудал бол бас тулгунтсан асуудал байна гэдэг бол энэ судалгаагаар харагдсан. Тийм учраас энэ асуудлыг бол бид нар бодлогын санал болгож оруулсан байгаа. За гуравдугаарт бол энэ байгаль хамгаалагчдын өнөөгийн нөхцөл байдлыг бас бид энэ судалгаанд бол бас тодорхой оруулсан. За байгаль хамгаалагч гэдэг тодорхойлолт бол бас яг манай хуулинд өнөөдөр бас байхгүй байна. За байгаль хамгаалагч бол өргөн удам газар нутгийг хамгаалдаг, тэр хүний хийх үйл ажиллагаа, тэр хүний үүргийг бол тов тодорхой заасан. За гэхдээ эрсдэлтэй байдал, аюултай нөхцөл байдал бол бас тохиолдох нь түгээмэл байна гэсэн энэ нэлийн олон кейсүүд гарсан. Тийм учраас мөн одоо байгаль хамгаалагчийн эрхцүүлийн байдлыг нь сайтар судалж, тэ байгаль хамгаалагчийн одоо аюулгүй байдлыг хангах асуудалтаар байгаль хамгаалагчийн өөрийнх нь үйл ажиллагааны онцлогийг илүү тодорхой заасан, ажлын байр нь одоо хаана байхын тодорхой заасан, тэ ийм заалтуудыг бол одоо бас бий болгохын тулд эрхцүүлийн байдлыг нь одоо наривчлан судлах шаардлагатай байна гэсэн ийм үнс. Сайн ингээд таны дурдсан гурван асуудал, гурулаа л нөгөө хүний эрхийн хамгаалагчийн асуудал харагдаж байна л да тий. Ер нь бол бас нөгөө монголчуудын дунд нөгөө иргэний нийгмийн байгууллага айхтар сайн ойлгохгүй бас байгаад идэг штэ тий. Төрийн бас байгууллага яг яад ингээд. Тэгэхээр одоо сая хойлоо ингээд ярьсны дагуу ингээд бодож үзэхээр иргэний нийгмийн байгууллага, төрийн бас байгууллага гэдэг бол нөгөө хүний эрхийн хамгаалагчдын нэгдсэн юм бүлэг юм уу да тий. Хамтаараа гэдгийг л одоо нэг юм тий. Тэгэхээр бүхэл иргэний нийгмийн байгууллага, төрийн бас байгууллагууд ер нь ингээд хүний эрхийн хамгаалагчдын нэг юм бүлэг гэж ойлгож болох уу тий? Тэгж болно. Тий, иргэний нийгмийн байгууллагын энэ бүлгүүд бол гол зорилго нь юу гэдэг вэ гэхээр нийтийн сайн сайхны төлөө, тийм ээ, улс орныхоо хөгжлийн төлөө өөрийнхөө одоо мэдлэг одоо мэрэгшсэн энэ өөрийнхөө энэ бодит боломжуудаа улс орныхоо хөгжилд хувь нэмэр оруулж байгаа байхгүй юу? А гэтэл эдгээр хүмүүсийн нийгмийн баталгаа төдийлө хангалттай биш үн. Жишээлбэл тэр хүмүүс одоо ипотекийн зээл авъя гэдэг тэгэхэд тэр хүмүүст одоо бас зарим тохиолдолд нийгмийн даатгалын төлөгдөө, зарим тохиолдолд одоо нөгөө төсөлн дууссан тохиолдолд ингээд тасраад ингээд явждаг. Энэ байдал нь одоо банкнд очиод шалгуурыг нь хангах байх тий. За мөн тодорхой хэмжээнд энэ байгууллагад ингэж ажиллаж байгаад өндөр насныхаа тэтгүүт ингээ гарах гэхээр зэрэг бас одоо нөгөө нийгмийн баталгаа нь хангалттай байхгүй бас тэр хүмүүсийн тэтгүүр тодорхой хэмжээнд зөндөө юм хийгээд оролцоод ингээд явсан ч гэсэн нөгөө нийгмийн даатгалаа зохичмын дагуу бас төлж чадаагүй. Ягаад гэвэл төсөл хөтөлбөрийн юмнуудаар бол тэр хүмүүсийн цалингийн асуудал, тэр хүмүүсийн нийгмийн даатгал, бусад даатгалын асуудлыг нь ингээд хамаарахгүй байгаа тохиолдлууд бол нилээд нь байна л да. Тийм учраас эдгээр хүмүүсийн нийгмийн байдлыг нь одоо сайжруулах, доктортой үйл ажиллагаа явуулах, цаашдын залгамж залуу үеийнхнийг одоо энд оруулж ажиллахад бол бас бэрхшээл байна. Тийм учраас төрөөс бол тодорхой бодлого гаргаад тийм ээ татварын ямар хөнгөлтүүдийг үзүүлэх юм, ямар нийгмийн баталгаа тэр хүмүүст байгаа юм, тэр хүмүүсийг хөгжүүлэхийн тулд төрөөс яаж дэмжих юм гэдэг энэ асуудлууд бол хамгийн тулгунтсан чухал асуудал байна. Тэр учраас энэ бол хүний эрхийн хамгаалагчийн гол одоо бүрдүүлэгч ийм гол хэсэг юм а гэдгийг нэлээд анхаарч бас энэ дээр гаргасан байгаа. За тэгэхээр ерхийд бол одоо энэ Монголд бол хүний эрхийн хамгаалагчийг эрхцүүм байдлын сайжруулах те илүү тодорхойлтын олон нийтэд илүү сайн таниулах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. Аа тэгээд ер нь хүний эрхийн хамгаалагчид ер нь ямар эрсдлүүд тулгарч болох вэ? За тэгээд дээрэс нь одоо яг манад ч юм уу эсвэл бусад дэлхийн улс орнуудад энэ хүний эрхийн хамгаалагч ер нь ямар эрсдэлтэй нөхцөл байдалтай ажиллаж байна. Ер нь дэлхийн хэмжээнд бол хүний эрхийн хамгаалагчийн амь нас те эрүүл мэнд одоо бодит асуудлууд бол их түгээмэл адилхан байна. За гэхдээ Монгол улсад бол илүү одоо хүний эрхийн хамгаалагчийн үйл ажиллагаа явуулахад одоо шаардлагатай мэдээллүүдийг төрийн байгууллагаас авахд хүндрэл үүсгэж байна гэсэн ийм судалгаа бол гарсан байна лээ. За хоёрдугаарт бол асуудлыг ингээд яриад ингээд явахаар зэрэг тэр хүмүүс үл хүндэтгсэн, ялгуурлсан, энэ бол ямар нэгэн төрийн байгууллагын ажилтан би сайн дураараа одоо ингэ гэдэм шүүмжлэл өрнүүлээд юм уу, эсвэл одоо ингэ акц хийгээд яваад байдаг байдалд нь дургүйлхах тийм ээ. За гуравдугаарт бол магадгүй тэр хүнд одоо хүний эрхийн хамгаалагч
үйл ажиллагаагаа хийгээд явхад нь одоо шүүмжилснийхэн төлөө, шударга шаардлага тавьсныхэн төлөө айлгах, сүрдүүлэх, тэ занал хийлгэх ийм тохиолдлууд бол бас Монгол улсад гарч байна. Тийм учраас энэ асуудлыг зохицуулахын тулд яхаа харахгүй бид нар хуулиа мэддэг байх хэрэгтэй. Хүний эрхийн хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулинд бол хүний эрхийн хамгаалагчийн үйл ажиллагаа хүндэтгэх, тэ хамтран ажиллах, хамгаалах энэ асуудал нь бол төрийн үүргээ. Тийм учраас төрийн байгууллага болоод хуулийн этгээд бол хөдөлмөрийн дотоод журмандаа хүний эрхийн хамгаалагчийн үйл ажиллагааг дэмжих, хамтран ажиллах, хамгаалах гэсэн агуулах бүхий заалтыг оруулнаа гэж ингэж хүний эрхийн хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хууль 9.1.6-д бол тав тодорхой заасан. Тийм учраас энэ асуудлуудыг бол одоо төр үүргээ гүйцэтгээд тэ дотоод журмандаа оруулах, за мөн одоо бусад одоо хуулийн этгээд буюу аж ахуйн нэгж байгууллагууд бол нөгөө бизнесийн хүний эрхийн зарчмаа хүндэтгээд дотоод журмандаан бол бас одоо хүний эрхийн хамгаалагчийн үйл ажиллагааг хүндэтгэх, хамгаалах, агуулга бүхий заалтаа оруулах явдал бол их чухал байна гэж хэлгээр байна. За тэгэхээр одоо нөгөө ийм хууль нь бол батлагдчихлаа. Тэгээд сая үед хуулийн тодорхойлтын хаар маш олон хүмүүс ийм хүний эрхийн хамгаалагч байж болохоор л харагдаж байна тийм ээ. Энэ хуулийн зохицуулалтанд орохоор харагдаж. Тэгвэл одоо яг Монголын асуудал байгаа гэдэг чинь нөгөө хэрэгжилтийн шатандаа нэг асуудалтай байгаа гэдэг. Тэгэхээр ер нь энэ хүний эрхийн хамгаалагчийн тухай хуулийг хэрэгжилтийг, хуулийн хэрэгжилтийг яг хинээс шаардах юм. Яг энэ хуулийг гол хэрэгжүүлэгч нь хэн байх юм? Тэгэхээр хүний эрхийн хамгаалагч эрх зүйн байдлын тухай хуулиндаар бол хүний эрхийн хамгаалагч юу хийж болохгүй вэ гэд бас хоригдсон заалт байгаа юм. Тийм учраас тэн дээр бол хин нэгнийг одоо хүч хин нэгэнд одоо хүч хэрэгэлсэн, айлган сүрдүүлсэн, занал хийлсэн, одоо доромжилсан, нэвтрэ алдар хүндийг нь гутгаж, гутаан доромжилсан ийм үйл ажиллагаа хийхийг хориглоод аль болохоор тайван замаар үйл ажиллагаа явуулна гэж байгаа. Тайван замаар гэдэг маань одоо үрд үнтэй шүүмжлэлээ өрнүүлдэг, тий хамтарч ажилладаг, тэр нөгөө бодлогын болон хууль тогтоомжийн санал аюугаа үнцэлтэй өгдөг тий энэ асуудалдаар бол илүү төлхөө анхаарч байгаа энэ хүмүүсийг л одоо хүний эрхийн хамгаалагчтай гэж ингэж бид ойлгоод байгаа. За тэгээ энийг хэрэгжүүлэх гол үүрэг нь бол хинбэ гэдгээр зэрэг мэдээж төрийн байгууллагууд байна, хуулийн этгээдүүд байна, ажрын иргэд байна тий, иргэний нийгмийн байгууллагын төлөөллүүд байна. Энэ бүх субъектууд тал талаасаа одоо хамтарч ажиллаад тий энийг хуулиа хэрэгжүүлэхийг эрмэлзээд тий хуулиа ингэж хэрэгжүүлэхийн төлөө одоо тодорхой алхмуудыг хийх, тэрэнд нь бас одоо хууль эмэлтийн байгууллагууд ч гэлээ гэсэн одоо асуудал гарсан бол энэ хүний эрхийн хамгаалагч эрх зүйн байдлын тухай хуулийг одоо харьяа юунд нь одоо адилхан одоо хэрэгжүүлэх тал дээр илүү анхаарах асуудал хамгийн чухал. Тийм учраас хүний эрхийн үндэсний комисс бол засгийн газрын үйл ажиллагаанд хяналт тавьдаг энэ чиг үүргийнхээ хүрээнд бол төрийн байгууллагууд энэ хуулийг хэрэгжүүлэх асуудалдаар илүү төлхөө анхаарч ажиллах явдалд нь дэмжлэг үзүүлж тий энэ хуулиа сурталчлах, таниулах, энэ дотоод журам дүрмд одоо өөрчлөлт оруулах энэ асуудалдаар л илүү төлхөө анхаарах хэрэгтэй гэж ингэж бодож байна. За одоо хүний эрх хамгаалагч дээр нэг юм сонирхолтой юм би асууя гэж бодоод тэрний үүхээр одоо ингээд яг шинэ нэр томьёо яж магадгүй те яг энэ нийгэм дээр одоо яг би хүний эрх хамгаалагч байна гэсэн хүн ер нь харагдахгүй байдаг байхгүй ингээд харахаар ай би тэмцэгч байна ч юм уу те тэгэхээр энэ шалтгаан нэг бол одоо нэр томьёо шинэ байна эсвэл нөгөө зарим нөгөө нэг тодорхойлолтонд тэнцэхгүй байна уу те нөгөө тайван замаар хийх хэрэгтэй тодорхойлолтонд тэнцэхгүй байна уу эсвэл одоо яг ийм бусад нийгмийн одоо төрийн байгууллагас ч юм уу тэр ийм нэршил тэр тодорхойлтыг хүлээж авахгүй байна уу гэдэг яг яагаад ер нь хүмүүс яг ингэдэг би хүний эрхийн хамгаалагч байна гэдээ одоо нийгэмд гараад үйл ажиллагаа явуулаад өнөөсөө хоёулаа тодорхойлтоор нэрхэд бол маш олон юм цаг хүрээ хамарч болохоор болов чи яагаад хүмүүс ингэдэг яг өөрийгөө би хүний эрхийн хамгаалагч аа гэдээ гарч ирээд ингэдэг тухайлаа хүрэж чадахгүй байна. Эсвэл хүрэж байгаа надад сайн хүрэхгүй байгаа юм болоо. Та яг энэ чиглэлээр ажиллаж байгаа. Тийм, тэгэхээр яг хоёр нь хүний эрхийн хамгаалагч гэдэг бол ийм шинэ нэр томьёо, шинэ ийм хууль батлагдаад ингээд гараад ирчихсэн ийм байгаа учраас бол бас хүмүүс тэр болгон би хүний эрхийн хамгаалагч юм аа. Хүний эрхийн хамгаалагч гэдэг бол одоо хүний эрхийн үндэсний комисс юм уу? Эсвэл одоо хүний эрхийн юу гэдэг нь тэг нэг ийм зүтгэлтэн энэ хүнийг л хилдэг байх гэдэг байдлаар ойлгоод байж магадгүй л дээ. Тэгэхээр зэрэг ер нь нэгдсэн үндэсний байгууллагын гэрээний хороодоос болоод нэгдсэн үндэсний байгууллагын тусгай илтгэгч бол 2010 оноос хойш одоо Монгол улсын засгийн газарт өгсөн
зөвлөмжүүддээ бол удаадраа энэ хүний эрхийн хамгаалагч гэдэг энэ өргөн агуулгыг одоо төлөвшүүлэх те хүний эрхийн хамгаалагчийн эрхийг хамгаалах ийм хувь бий даасан хуультай болох энэ асуудлыг хариуцсан бий даасан механизмтай болох асуудлаар удаадраа зөвлөж ирсэн. Тийм учраас хүний эрхийн хамгаалагч гэдэг бол өөрөө ийм шин ойлголт учраас хүмүүс одоо өөрөө үгээ хэлж үзлөдлөө илэрхийлээ чөлөөтэй одоо тэмцэлүрнүүлээд ингээд явж байгаа. Хүмүүс бол би бол тэмцэгч гэсэн л энэ байр суурьаараа хандаад байгаа. А гэтэл тэр хүмүүс бол хүний эрхийн хамгаалагчд л байгаа. Олон улсын хэмжээнд байдаг. Нэршил нь бол бас тийм юм байна. Тийм учраас бид бүхэн бол энэ шин нэр томьёог одоо бас ойлгуулах тий. Тэгээд энэ шин нэр томьёо хэрэглэхээсээ илүү агуулгын өргөн ойлгож тэр агуулгад багтсан үйл ажиллагааг бол явуулахад нь төрийн байгууллагууд, төрийн ажилтнууд тий, төрийн байгууллагын ажилтнууд дэмжиж үйл ажиллагааг нь хүндэтгэж хамгаалж хамтран ажиллах асуудалдаар бол илүү их анхаарах. Энэ нь бол одоо хүний эрхийн соёлыг төлөвшүүлэхэд бол одоо тодорхой хэмжээний одоо үр дүн авчирна гэж ингэж харж байна. Одоо сайн ингээд ийм үйл ажиллагаа явуулж байгаа юм хүний эрх хамгаалагчаа гэдэг ингээд үйл ажиллагаа өөрөө сайн мэдхгүй ч гэсэн үйл ажиллагаагаар ингээд хүний эрх хамгаалагч болж байгаа шүү дээ. Тэгвэл сайн нэг нэг хууль заасан хоригдсан үйллийг одоо хийчлээ. 50 замаар биш тийм. Бусдыг ингээд буруу зүйл дээр үйлдэлэн дуудлаа. За тэгвэл одоо тэр хүн ингээд хүний эрх хамгаалагч биш болчихж дээ тийм. Тэнгуут ингээд цаашдаа ер нь тэр чигтээ хүний эрх хамгаалагч юу гэсэн буцаад болох боломж байгаа юу тийм. Байлгүй яах вэ? Ер нь бол хүний эрхийн хамгаалагч гэдэг бол тухайн тэр үйлдэлээр л одоо ингээд зохицуулагдчих идэг юм уу? Тэрнээс биш насан туршдаа одоо жишээлбэл би хүний эрхийн үндэсний комиссын гишүүнд энэ хүн бол мандаттай хүний эрхийн хамгаалагч тийм. Насан туршдаа энэ хүн хүний эрхийн хамгаалагч байх юм уугүй эргэлзээтэй шүү дээ тийм. Зарим үед одоо би өнөөдөр аягүй сайхан юм ингэж ярьж ирсэн маргааш одоо хүний эрхийн эсрэг тий эсвэл одоо хүний эрхийн түгээмэл шинжийг үгүйсгэсэн бусдыг одоо энэ үйлдэлд урайлсан ийм хүний эрхийн хамгаалагчийн одоо хуульд заасан эсрэг үйл ажиллагаа явуулаад 50 бусаар хүч хэрэглээд юм уу одоо хин нэг нэг доромжилж гүтгээд ингэж явчиж байгаа бол энэ хүний эрхийн хамгаалагч гэсэн энэ үйлдэл чинь тэр хэсгэрээ байхгүй болчихж байгаа байхгүй тий тэр хэсэгтэй л байхгүй болчихно гэсэн. Аа тэгээд дараачт нь одоо магадгүй хүмүүс мэдхгүйгээсээ болоод хин нэг нэг одоо тэр үйл ажиллагаа явуулахдаа доромжлоо ол гүтгээл тий ингээл зарим үйлдэл нь ингээд тарахад хүний эрхийн хамгаалагч юм шиг мөртлөө хин нэгэнд хүч хэрэглэж байгаа, занал хийлж байгаа, айлган сүрдүүлж байгаа эсвэл одоо илт худлаа юм ингэж хэлж байгаа энэ төр чинь бол хүний эрхийн хамгаалагчийн тэр үндсэн шинжийг байхгүй болгочихж байгаа байхгүй юу? Тийм учраас хүний эрхийн хамгаалагч гэдэг бол байнга үйлдэлээрээ ингэж тогтоогдож байдаг ийм зүйл юм аа гэдэг ойлгох хэрэгтэй. Насан туршдаа энэ хүн хүний эрхийн хамгаалагч байна гэвэл тэр хүн жинхэнэ хүний эрхийн түгээмэл шинжүүдийг одоо хүлээн зөвшөөрсөн, тэрийг үргэлж хүндэтгэсэн, тэр чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа хүн бүхэн насан туршдаач байж болно шүү дээ. Энд чинь тийм ээ тийм. Тийм учраас хүний эрхийн хамгаалагч гэдэг бол маш энгийн мөртлөө тий нэг тийм хит хитэн хориглолтуудыг бол дандаа анхаарч байх хэвээр. Тэгээд тайван замаар үгээ хэлээд шүүмжлээд үзлөдлөө илэрхийлээд ингээд явж байгаа энэ асуудал бол хүний эрхийн хамгаалагчийн үйл ажиллагаа хийгээд явж байна л гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр энэ бол юм хүний эрхийн түгээмэл шинжийг хүндэтгээд за тэгээд одоо нөгөө нэг 50 замаар тий хоригдсан зүйлсийг хийхгүй нийтийн сайн сайхны төлөө үйл ажиллагаа явуулж байгаа хүн болгон өөрөө ингээд би өөрийгөө хүний эрхийн хамгаалагчаа гэж нэртэйгээр хэлэх боломжтой. Тэгээд дээрэс нь Монголд бас яг энэ таныг хамгаалах хууль эрх зүйн орчин тэгээд бүтэцсэн шүү дээ тий хүн комист байна гэдгийг бас энэ ташаанд хэлье гэж тий хэжүүлж болох ийм чухал ажиллаа гэж ингэж хэлмээр байна. За ерөнхийдөө хоёулгийнхэн ярилцлагын цаг өндөрлж байна. Маш их сонирхолтой яриа өрнүүллээ те. Хүний эрхийн үндэсний комиссийн талаар бас манай подкаст сонсогч нарт тайлбарлаж өглөө. За хүний эрхийн хамгаалагч гэж хин те. Та яаж хамгаалагч болох юм? Энэ хүний эрх хамгаалагч гэдэг нь үнд цэн нь юу байгаа юм? За тэгээд дээрэс нь эрсдэл асуудал юу байна те? Ямар эрсдлийг одоо тооцоолох уу боломжтой гэдэг бас ойлоо ярилцлаа. За тэгээд манай энэ подкастын төгсгөлд ерөнхийдөө юм уриалга өрнүүлдэг те. Ерөнхийдөө энэ хүний эрхийн чиглэлээр хүний эрхийн хамгаалагч тат та одоо нэг уриалга хийлвэл ямар уриалга хийх вэ? Ер нь хүний эрхийн хамгаалагчийн үйл ажиллагааг хүндэтгэж, тэг хамтран ажиллаж хамгаалцгаая гэсэн ийм уриаг хэлэхэд бол зөв байна гэж ингэж бодож байна. За, манай өнөөдрийн подкастт хүрэлцээр бидний уриалгыг хүлээн авах хүрэлцээр ирж оролцсон эрхэм гишүүн дондоо өгч танд маш их баярлалаа. За, тэгэнт. Баярлалаа. Баярлалаа. Бидний ярилцлагыг сонссон та бүхэнд баярлалаа.